ойг цэвэрлэхийн ач холбогдлыг эргэн танд хүргэж байна. Ойд цэвэрлэгээ хийхэд зайлшгүй шаардлага. Манай орны байгалийн ойд болцгүйцэн хөгшин ой ихэнх хувийг эзэлдгээс түймэр хөнөөлж шавж өвчин дуртаж салхи шурганд ихээр унах болсон. Сүүлийн 10 жилийн хугацаанд 1 гад хунг модны болон шат материалын нөөц 2-оос 3 дахин нэмэгдсэн. Ойн тул байдалд оройтож, ойн сангийн 2.7 саяга талбайд 70.2 сая шометр унсан хадсан модны нөөц байна. Ойн цэвэрлэгээ хийснээр түймэрийн тоо 2 дахин түймэр төртөх ойн талбайн хэмжээ 3-аас 4 дахин буурах боломж байна. Ойн цэвэрлэгээ гэж юу вэ? Ойн түймэр хөнөөлж шавж өвчин нэрвэгдсэн хүчтэй салхи их цасан дуртан амьдрах чадваргүй болж үхчиж унсан хуурай мод гişүү мужир мод бэлтгэлийн талбайн үлдэгдлийг цэвэрлэх замаар ойг хамгаалах төлөв байдлыг сайжруулах чиглэсэн арга хэмжээ. Мөн туслах хамгаалалтын газар нутгийн ойн сангийн зөвшөөрөгдсөн бүсэд ойн цэвэрлэгээ хийж болдог. Ойн цэвэрлэгээний үр дүн ойн төлөв байдал сайжирч байгалийн аясаараа нөхөн зэрэг нөхцөл бүрдэж ой эрүүлж байна. Ой цэвэрлэх үйл ажиллагааг эрэлтээ уялдуулснаар иргэдэн ногоомод тогтлох хууль бус мод бэлтгэлийн үйл ажиллагааг буурах боломжийг бүрдүүлнэ. Ойн нөхөрлөл ойн мэрэгжлийн байгууллага иргэдэн ногоон ажлын байраар хангагдж, орон нутагт төрөх төсвийн орлогын хэмжээ нэмэгдэж, иргэдийн амжиргаанд бодит дэмжлэг үзүүлнэ. Эрүүл цэвэр ойг бий болгож, ойн цангаан хайрлан хамгаалъя. За сайн бацхан нэрхэн үзэгчтэй танад моторын нэвтрүүлгийн машин дугаар үзэгч та бүхэндээ хүрч байна. Монгол орныхоо өнцөг болон бүрт одоо үзэгч тандаа хүрж байдаг ТV телевизийн 15 жилийн тохиож байгаа. За энэ 15 жилийнхаа ойн хүрээнд мөн одоо нийгмийн хариуцлага ухамсарлаж манай ТV телевизийн уран бүтээлчд энэ ойн хүрээндээ байгаль дээлтэй ийм үйл ажиллагаа явуулж байгаа. Мод тарин цэцэг ургамалтай танилцсан экологийн боловсролыг дээшлүүлнэ гэдэг энэ ажлынхаа хүрээнд бол ийм арга хэмжээний зохион байгуулж байгаа. За ингээд эндээс өнөөдрийнх нэвтрүүлгийг бэлдэнэ. Үзэгч та бүхэн ТV стилистэй моторын нэвтрүүлэгтэй хамт байгаарай. Мод тariya мод tariya. За өнөөдөр манай сурвалжлах баг Баянзүрх дүүргийн 20 дугаар хорооны сүүл даваа гэдэг энэ газар ирээд байна. За энэ газар бол одоо байгаа ой бол хортон шавжид идэгдсэн. За цэвэрлэх шаардлагатай. За ингээд нүхэн сэргээх заашгүй шаардлагатай ийм газарт бол бид нар ирээд байгаа. Өнөөдөр энэ ойжуулалтанд одоо манай телевизийн уран бүтээлчд оролцож байгаамаа. За ТV телевиз маань 2003 онд анхны эфирээ үзэгчдэд хүргэж байсан бол өнөөдөр 15 жил болж байгаа. За ТV телевиз маань манлайлагч телевизийн хувьд дэлхийн дулаарл, энэ цөлжилт, энэ их хуурайшилтын эсрэг мод тарьж ногооруулах, ойжуулах ажлыг өөрсдөө урайлан дуудаж, нийгэмд давалгаа үүсгэх ажлыг хийдэг. За тэр ч утгаараа энэ удаа хөнөөлт шавжид идэгдсэн ойг нөхөн сэргээх ажилд гар бие оролцож байна. За энэ удаа ТV телевизийн мэдээний албаны уран бүтээлчд оролцож байгаа. За дээр нь нийслэлийн байгаль орчны газар, байгаль хамгаалагчид за энэхүү ажилд мэрэгжлийн тусалцаа үзүүлж ажиллаж байгаамаа. ТV телевизийн уран бүтээлчд ой дэрж ой сэргээх ажилд оролцож байна. За энэ хэдэн жилийн өмнө хэдүүч юм байхгүй болчихсон ой байна шүү дээ. Шавж орхоо идэгдсэн. За төмөрөнд юу байгаагүй юм шиг байна. Энэ газар өртөөгүй юм шиг шавжны югаар. Гэхдээ 3 жилийн өмнө, 4 жил, 5 жилийн өмнө авчир тарьсан модуудыг харлаа их сайн ургадаг юм байна. Нэгөр бол хот тарьснаас илүү нөхөн сэргээлт нь илүү сайн байдаг юм байна. Энэ жил бид бас онцгой тэмдэглэлт ийм жил гэж өөрсдийгөө үзэж байгаа. ТV телевиз үүсэн байгуулагдсан 15 жил яваад тохиож байгаа. Энэ 15 жилийн ойг тохиолдуулж манайд ч одоо Тanaid мод тari нэвтрүүлэг байж байгаа шүү дээ. 11 дахь жилээ болж байгаа. Улаанбаатар хотод цэцэгжүүлэх хөдөлгөөнд оролцох, бутс өг байх, ой сэргээх энэ бүх ажилд оролцож байгаа. Одоо сэтгэл хангалуун байна. Энэ жилийн хувьд 2018 онд улсын болон нийслэлийн төсвөөр нийт 150 га талбайд ойжуулалтын ажлыг хийхээр төлөвлөсөн байна. Энэ нь болохоор Багнуур, Баянзүрх, Сонгон хайрхан, Сүхбаатар дүүргүүд их ойжуулалтын ажлууд явагдана. Энэ өнөөдрийн сайхан арга хэмжээг одоо ТV телевизийнхэнтэйгээ нийлээд ингээд зохион байгуулж байгаа төлөв баяртай байна. ТV-ийн хамт олон маань мод тарих арга технологиг бас дажгүй бас сайн суралцлаа, тийм ээ? Энд 2012-13 онуудад ойжуулалтын ажлыг хийжсэн байгаа. Ой зохион байгуулалтын төлөвлөгөөнд тусгагдсны дагуу ойжуулалтыг зайлшгүй шаардлагатай талбайнуудын нэг л дээ.
Тухайн үед одоо аж ахуй нэгжүүдээс шалгаруулалт тэгээд ой хайгуул компани яг ойжуулт хийсэн талбай дээр бид нар одоо зогсож байна. Энэ талбай маань бол ерөнхийдөө сэргэн ургалт бол маш сайн байна. Одоо 5 жилийн дараа гээд ингээд бид нэр бүгд танилцж үзлээ таашгсан харсан баг. Маш сайхан ургасан байна. Бидний хувьд 3 жилийн дараа актраар хүлээж авахд энэ 78% ургалттай байсан. Одоо тухайн үе маань одоо тийм болохоор одоо яг энэ 78% маань бол одоо бүрэнгүйц цаашаа ургаад явна гэсэн үг. Яагаад тэгэхээр 3 жил ургацсан гэдэг маань өөрөөсөө бийжээд мод болох нөхцөл нь бүрдсэн гэсэн үг тий. За модерн нэвтрүүлэг үндсэндээ бол 10 жилдээ одоо ойн нөхөн сэргээлтэнд одоо мод тарихаар ингээд ирсэн байна. За ардталт бол одоо манай телевизийн уран бүтээлчд бол тарцаа тариад, модоо тариад ингээд ажиллаа хийгээ явж байна. За бид хоёрын хувьд ч гэсэн ер нь бол чамгүй хэдэн жил бол хамтдаа ингээд байгаль хамгаалах үйлсэд зүтгэж байгаа тий. Сүүлийн 10 жил. Тий. 10 жил. Сүүлийн 10 жил одоо яг байгаль орчны чиглэлээр яг мод тарилтын чиглэлээр одоо бид эдийн тарьсан мод бол надаас өндөр болсон байгаа шүү дээ. Одоо бид нар ингээд тарихаас гадна байгалийн нөхрөн сэргээлт байгаль өөрөө бас сэргэж байгаа. Энэ байгаль одоо ингээд бүгд сайхан хайрлах юм бол байгаль маань аяндаа гоё сэргэнэ л гэж бодож шүү дээ. Энэ ерөөс ямар ч агаар авахгүй байх юм бол энэ мод сайн ургана гэсэн үг. Чигээ хадгална гэсэн үг. Хоп. Бас ингээд ганц хоёр ингээд мод ингээд тавьчихсан шүү тий. Энэ бол бас малын хөөл нар одоо энэ талаас нар туслаа гэхэд нарнаас бас хамгаалагдж идэг байхгүй юу? Тэрүүгээрээ бас онцлогтой хүмүүст янз бүрийн арга байдгаа. Тэгээ өнөөдөр бидний яг энэ тарьж байгаа мод энэ газар бол яг ингээд ой бол юу хийсэн байна? Шавжин дидэгдээд ингээд өгцөө ой байна. Тэгээ бид нар энэ дээр ингээд нөхөн сэргээлт хийгээд шинээр мод суулгаж байна. Тэгээд тэнгэр хангаач бас их хур юу байсан хайрсан юу. Бидний тарьсан мод бас өндөр ургах болтугай. За чиний хувьд. Миний хувьд одоо ногоол тарьж исэн болохоос мод тарьж бол өстой үзэж байгаа шүү дээ. Гоё яана. Мод тарина гэхээр нэг ухаал суулгадаг гэж утсан. Өнөөдөр арай өөр байдлаар ойжуулалтад оролцлоо. Тэгээд баяртай. Одоо жишээлбэл мод тарихад бид нар том суулгац тарьдаг тий. За энэ ойжуулалтанд бол бид нар тарьц тарьдаг. Энийг маань ургахад бол одоо бороо хураар өгтнө гэдэг бол маш гоё гайхалтай байна. За ингээд та нартай уран бүтээлийн амжилт хүсье. Нэг өдөр ч гэсэн агаарт одоо гарч тий тархиа сэргээж бас нэг сэлбэг авч байгаа ах гэж ингэж бодож байна. Та бүхэндээ амжилт хүсье. Байгалаа ногооруулъя. Иргэн болгоны үүрэг оролцож чухлаа. Төрийн хэдэн байгууллагыг байгалаа ногооруулаач, хүн сэргээлт хийгээч гэж шаардахаас илүү би чи бүгдээрээ юу хийж чадах вэ гэдгээс эхлэх хэвээр иргэн хүний үүрэг гэж ойлгож байна. Өнөөдөр бас хувь нэмэр оруулсандаа баяртай байна. За хүр хорхоод идэгдсэн талбайд бас хэдэн жилийн дараа ТV телевизийнхэн бас ногоорохт нь илүү олон моттой сайхан орчин болоход нь бас хувь нэмрээ оруулсан шүү гэж бодно гэхээр бас сайхан байна. Явж ийн ажиллаа гээл модоо тариал тэгэл явж ийн тэгээд гоё нөө. Тэг хүмүүсээ модоо тариал гэж уриалъя. Өнөөдөр бас хур гоё бороо ороод сайхан чив өгöd гоё штэ бас. Энэ хараа. Ийм мод байгаа газар маш их сайн ургана. Энэ хостой газар маш их нөхөн сэргээл маш сайн явагддаг байхгүй. Ерөөсөө ажиглаад байгаад ерөөсөө тий. Та нар ажиглаараа дараа явж байхдаа хостой газрын өөрөө байгалийн нөхөн сэргээлч гэсэн маш сайн явагддаг юм. Өшигдөр их нартай сайхан байлаа. Өнөөдөр одоо бороо хуртай хангаа дэлхээ сэрүүхэн сайхан байна. Ингээд өнөөдөр ажлын газрынхантай хамт ирээд энэ хангаан сайхан өндөр даваан дээр гараад мод тарьж байгаа одоо нөхөр их баяртай байна. Өшигдөр одоо хүүхдүүдтэйгээ баярлалаа. Өнөөдөр хангаа дэлхийд мод тарьж баярлалаа. Сайхан байна. Гэхдээ ер нь ойн сангийн одоо мэрэгжлийн хүмүүс л ирж одоо ойжуулт хийжсэнээс ер нь одоо яг ийм байгууллага бол ирж байгаагүй. Миний би бол одоо энд ягаад одоо 4-5 жил нэг нүргэцэж. Тухайн үед тэр хугацаанд бол ерөөсөө тийм байх. Яг зөвхөн мэрэгжлийн ойн сангийн улсууд бол ирж яаж исэн гэдэг тийм ялхмуудыг сүйтгэждэг болохоор сүүлийн 3 жилд ер нь энэ хавьяас ерөөсөө юу гойч алгаагүй тийм байх. Тэр бодлогоор тийм болцсон. Мод тariya. Мод tariya. ТV телевизийн энэ мэдээллийн хөтөлбөрийн уран бүтээлчд маань 500 тарцыг
За сүүл даваа хэмээх энэ газар тарьж нөхөн сэргэлт хийсэн бол захиргаа, санхүү маркетинг, инженер техникийн ажилтнуудаас бүрдсэн багийнхан экологийн боловсролтой хувь нэмрээ оруулах танин мэддэг зорилгоор Монгол флора цэцгийн үйлдвэртэй танилцахаар ирж байгаа нэ. Компани байгуулагдаад 6 жил болж байна. Тэгээд ТВС-ийн хамт олон одоо манай компани үйл ажиллагаатай танилцахаар ирсэнд баярлалаа. Манай хөрс ийм тусгай ийм юу нэг одоо хүлэр төрс учраас цэцэг ургаж боожхдаг хурдан хугацаанд үржиж ингээд ургаж боождөг юм аа. За энэ цэцгийг тарихтаа бол энэ доогуур нөгөө анх гарсан навчнууд нь ингээд шарладаг, тэднийг авчаяад энэ уутнаасаа ингээд суглаад тэгээд ингээд шууд тарина. Тэ хөрсөндөө ингээд энийг оролдоод авах шаардлага байхгүй. За манай энэ цэцэг бол ингээд үндсэн 5 салаа үүсдэг. Тэгээ үндэсний хөгжил их сайтай. Нөө тоолонд одоо тарьсны говьяа нин шүү дээ. Ингээд тийм үндэс ингэж их өгдөг тийм. За тэгээд питонигийн нэг онцлог байгаа. Яг гоо гадна талбайд олноор нь тарьсан нөхцөлд бол хүн арчлахад одоо усалж борднолоо. Одоо хувьдаа авах юм бол нэг иймэрхүү юм хатсан ингээд хагдарсан цэцгийг ингээд түүгээд хайчих хэрэгтэй. Тэгэх юм бол дараагийн цэцэг нэг хурдан гардаг. Тий, ийм учиртай байдгийн шүү. Тэгээд манайхаа ингэж асуусан. Одоо ингээд мандалтай тарьчаад өвлийн цагт ингээд энэ гоё юм чи одоо бас ингээд хайчиж болохгүй нэг л жилгээд. Тэгэхээр энийг ингээд буцаагаад гэртээ байрлуулж болох уу гэсэн тий? Байлгалаад гаргаж болох уу гэсэн. За энэ питони бол одоо Монголд нэг настай болчиход байгаа болохоос энэ юу яадаг. 2 дахь жилдээ дахиад ургана. Тэгтээ гэртээ өвлжүүлчих болно. Гэртээ өвлжүүлэхдээ яг энэ чигээр нь ингэж оруулаад тэгээд ингээд нөгөө услахыг нь багасгаад нэг амралтын байдалтай хөлдөөчихгүй тийм жоохон сэрүүхэн газар ингээ байлгах чинь юу тэгээд 2 сард энэ цэцгээ яг энэ савныхаа дээгүүр нэг иймхэн зайд ингээ хайчилчихна. Нэгээр нь тийм яг ингээ жигд ингээ хайчилчихна. Тэгээд услаад бордоод ихтэй штэ. Тэгэн гут энэ цэцэг чинь сэхэд одоо нөгөө амралтнаас гарах нь штэ. Тэгэн гутаа энэ жил одоо энэ нэг 14 5 6 цэцэг гарсан бол дараа жил нэг юм бутнаас 40 хүртэл цэцэг гарна. Энэ цэцэг бол одоо ингээд ийм 5 салаа байна. Одоо энэ чинээс ингээд дахиад шинэ ингээд нахаа мөчөр ингээ хөөж байна. Тэгээ энэ өтгөрөөд 25 сантийн ийм бут болоод дээш нь 40 санж болж ургадаг. Сайн арч тордох юм бол энэ жилдээ ч гэсэн 40 цэцэг гарах боломжтой. Ер нь бол зүгээр нэг баг зэргийн арчилгаа хийсэн байхад нэг 16 цэцэг дунджаар бол гарна. 2 дахь жилдээ бол бүр яалтчихгүй 40 цэцэг гарна да. Гадаа тарьсан цэцэг бол ухаж аваад ийм савнд хийгээд гэхдээ ийм жижиг савнд хийх хэрэггүй шүү дээ. Томхон шиг савнд бөөнөр нь ингэж хич хийгээд тэгээд одоо их навцны ингээд сагдаагаад ингээд хөглөрөөд ивэл ингээд хайчилчих хэрэгтэй. Тун баг услахаатай байна шүү дээ. Хатаагаад өхөлчилгөөхөн шиг байн услахгүй тийм зүгээр нэг чиг өгөөд байж гин. Хэрвээ өвөл ингээд услаад байгаа бол эн чинь ургаад байна гэсэн үг шүү дээ. Тэгээд өвлийн нөхцөд амрах хэвээр цагт нь амраахгүй байх юм бол энэ цэцэг чинь бөөстөөд өвчлчихнэ. Тийм учраас зөвхөн ам өгөх төлөвлөл тийм. Баг зэргийн устаа тэгээд байлгана. Ер нь хүн болгон амьдрал ахуйда тий гадаа одоо ландшафтаа хөгжүүлэх их тустай юм байна л гэдгийг тэгээд яаж арчилдгийг одоо өөртөө яаж тарих уу гэдгийг л гол ажуулаад да. Бид нар ч нэг цэцэгтэй нэг одоо юу гэдэг нь ойр харьцдаг учраас бас тэр болгон яг цэцгийн нэртлийг мэддэг юм байна. Маш олон төрлийн ургуулдгийг гэдэг өнөөдөр л мэдж авлаа. За манай инженерийн албаны бас залуучууд бас явж байгаа. Өнөөдөр бол эмэгтэйчүүдээс илүү бас одоо манай ирчүүд бол маш их одоо цэцгийг их сонирхож байна. Маш олон асуулт асууж байна. Тэгээд та нарт маань бас ямар санагдав? Нааш сууж байгаадаас хойчлохоо тий. Тий, хөрсөн их өөр өвөр мөц өөр хөрсцөөр тарьж ургуулдаг юм шиг байна тий. Тийм учраас гоё байна тий. Тийм учраас юу муу сайтай, өнгө цус сайтай, тод өнгөтэй тэр гоё цэцгүүд. Өрн нэр гаднаас галландаас орж ирдэг гэсэн тий. Тийм тэрнээс болоод ч юм уу өөр мөц гоё цэцгүүд байт юм байна. Харж байгаагүй цэцгүүд ерөөс таримаар санагдчихж штэ одоо. Амар халуун биш тийм тий. Хөрс гараад штэ. Маш хүнд нөхцөд ажилладаг юм байна тийм. Тэгээ тийм байж ажлын ертөнцийн ийм сайхан гоо сайхныг биднэрт ингэ таниулах гэж хичээж ажилладаг юм байна. Анхудаа л харж байна. Хүүхдтэйгээ явж байгаа. Тий, хүүхдтэй. Харин тий хүүхдээс аягүй сонирхож байна манай охин бас.
За цэцгийн үйлдвэр болоод мандлын цэцгийн талаар нэлээд ойлголттой болсон хэд маань гадаа тарих цэцгсээ өөртөө сонгож авахар боллоо. За ингээд тархиндаа мэдлэгтэй, гартаа барих цэцгтэй буцаж байна. За ТV-с телевизийн программын албаны уран бүтээлчид Баянзүрх дүүргийн шар хоолой аманд мод тарьж ойжуулт хийхээр ирж байгаа нэ. Бидний ойжуулалт хийж мод тарих газрыг за мөн тарих бортготой тарцыг нь газар зүйн охилогийн хүрээлэнгээс гаргаж за мөн мэрэгжлийн тусалцаа үзүүлж байгаа шар хоолой амыг хариуцсан байгаль хамгаалагч Бямба маань бидэнд чин сэтгэлээсээ тусалж байгааг энд хэлмээр байна. За энд бид нар 2 га газарт ойжуултыг хийн. За яг өнөөдрийн байдлаар бол 1000 тарцыг байгаль ээжийнхаа хөвлөд суулгахаар бүгдээрээ ирээд ингээд ажилдаа орцгоосон байна. За ингээд бүгдээрээ ТV стилисттэй моторын нэвтрүүлэгтэй хамт байгаарай. Та бүхэндээ амжилт хүсье. За өнөөдөр ингээд бороо хорлогширсан сайхан өдөр байна. Одоо энэ зуны баг анхны юм зүс бороо гэх юм уу тий орж ирж байна. Тэгээд танаа телевизийн хамт олон бидний газар зүйн экологийн урилангийн дорооцоон талбайг нөхөн сэргээх энэ талбайд ирж тарилт ойжуулалтын ажлыг 100 мод тарж болдог юм а гэдгийг ард иргэдтэй бас үзүүлж сурталчилж нэг талаараа та бүгдийн нийгмийн хариуцлагын хүрээнд тарж байгаа энэ их үйлс аянд амжилт хүсээд манад ирж мод тарьсанд баярлалаа гэдгээ бас дахин хэлмээр байна. Тэгээд энэ мод бортготой тарьцны хувьд бол далд үндэсний системтэй гэдэг сүүлийн жилүүдэд дэлхийн дулаарлаас болоод ойжуулалтын тарьцын амьдралт өсөлтийн хувьд бол маш бага үзүүлэлттэй байгаа. Түүнийг үр дүнтэй ойжуулалтын ажлыг үр дүнтэй болгохын тулд далд үндэсний системтэй тарьцыг манайх энэ доор байдаг ой нөхөн сэргээх төв дээрээ үржүүлээд дорооцоон талбай бүр дээр талбай сонгож ойжуулалт хийдэг байгаа. Жил болго энд бол жишээ нь 2 га талбайг энэ хаврын хугацаанд хашаад хавар бол ойжуулалт хийгээгүй. Энэ учир нь бол хавар их хуурайшилтай байсан, хөр суурай чийггүй ургамал урах нөхцөл байхгүй байсан. Тэгээ энэ бороог хүлээсэн ч юм уу, та бүгдийг хүлээсэн ч юм уу ингээд яг тохиромжтой үеийн бүрдээд ойжуулалт хийж байгаа нь бас онцлог байна л да. Энэ эхлээд хортон шавжид идэгдэж нэлээдээ сааралтаад дараа нь мод огтлоо өгцсөн гэж талбайн төвхтөр бол бичигдсэн байгаа. Тэгээд бүр юу ч хөө нэлээдээ өнцөө огтл ашиглалтаа явуулаад нэлээдээ ногтлцсон тийм ээ. Бүр хээржсэн талбай байгаа. Энэ бол мод огтлогдсон талбайг нөхөн сэргээх туршилт судалгааны талбай нэг хэсэг л дээ. За энэ хүү далд үндэсний системтэй тарьц маань болохоор энэ бортгондоо бол 2 жил ургасан байгаа энэ суулгац маань. Зуны хугацаанд ойжуулалтыг бортготой тарьцаар ойжуулалт хийж болдго юм а гэдгийг бас иргэдтэй үйлдвэрлэлийн чанартай бас ойжуулалтыг хийж болох юм а. Улсын хөрөнгөөр хавар намартай ганцхан хийгээд байдаг гэсэн бол зуны хугацаанд ингээ бортготой тарьцаар ойжуулалт хийж болох юм байна гэдэг үндэслэл судалгаа гаргах гэдэг хичээж ажиллаж байна манайх. Өнөөдөр 3 дахь удаагийн ойжуулах аяны хүрээнд хийж байгаа мод тарилт өнөөдөр байна. Бор хураа хороод тэнгэр хангаа сайхан байна. За манай Танад мод тари нэвтрүүлгээс эрхлэн зохион байгуулж ТV-с телевизээ уран бүтээлийн бүх ажилтнуудыг хамруулж ийм ажил зохиож байгаа. Энэ бас учиртай ягаад гэвэл энэ жил ТV-с телевизийн 15 жилийн ой тохиож байгаа. Эхлээд Улаанбаатар хотдох цэцэрлэгжүүлэх гэрэнг цэцгийн аж ахуйтай танилцахаас эхэлсэн. Дараа нь гац уртад бид нэр ой модны нөхөн сэргээлтэнд оролцсон. Өнөөдөр 3 дахь энэ ажлын шар хавуулаад хийж байна. За тэгээд надад сая өгсөн мэдээллээр бол 15 жилийн ойн хүрээнд 1500 мод тарилаа гэсэн ийм мэдээлэл статистик мэдээлэл өгч байна. За энэ бол бас онцгой талбай юм байна. Нийслэлийн ногоон бүсэд хамаардаг, хашаажуулсан, баталгаатай тарьсан бүхэн ургадаг, соёолдог ийм газар байгаа юм байна. Олон жилийн өмнө энд өөрийн чинь тэр асууж хилдгээр үнэхээр нэрвэгдсэн. Тэгээд цэргийн ангууд ирж тэр газрын цэвэрлсэн эргэн тойр харахад тэр чигээр модны бут сондуул харагдж байна. За энд тодорхой хэдэн жилийн дараа энэ бүгд энэ ахаад үндсэн төр төрх, унган төр төрхөд орох ийм ёстой юм байна. Төлөвлөгөөгөө түүнд нь манай сэтгүүлчдийн хамт олон уран бүтээлчдийн зурглаач найруулагчтай хамт өөрсдөө хувь нэмрийг оруулж байгаа нэ. Өнөөдөр бол бас телевизийн хамт олонтойгоо, ажлынхаа хамт олонтойгоо ирээд энд мод тарьж байна. Манай мод тарийг ах их хоёр маань бас хамт зөвлөгөө зааварчлаа өгөөд тэгээд бас энэ ой хамгаалагч маань яг их сайхан зөвлөгөө өгөөд тэгээд бидний хувьд бол зүгээр ирээд хаа хамаагүй тарьчихгүй яг л их системтэй зөв
тарьж гэнэ гэж ойлгож байна тий. Одоо доороос эхлээд тарьчих юм бол нөгөө тарьсан модон дээр дараагийн хүмүүс маань дараагийнхаа тарих гад ингээд даваад хишгчээд явах ч юм уу тий. Анзаарахгүй хүмүүс бас байж болно шүү дээ. Гэтэл яг хойноос нь эхлээд ингээд урагш нь оруудуулаад гэдэг ч юм уу тий. Тэгээд ер нь их сайхан байна. Мод тарина гэдэг чинь өөрөө ер нь нэг насны боён гэж ярьдаг хүн болгон л мэдэх бах. Тэгээд би нилээд хэдэн мод тарьчлаа. Нийтэд хэдэн боён хийсэн байх гэж бодож шүү дээ. За. Өмнө ч болохоор би нилээ нэг 40 50 санж тохоо ирээтэй ухна. Тэгээд нэг тоглоол бас одоо хийгээл тэрийг нэг услагаан зориулж тэгж хийжсэн болов гэж бодож байна. Энэ болохоор ойжуулт хийж байгаа учраас царилаараа гიშгэн. Аха. Тийм тэгэл ер нь баг зэрэг хүч өгөөл тариад л явж байна да. Ажил сайн биз дээ. Одоо 15 жилийн болоод бас ажил ихтэй. Ер нь бол өдөр тутмын ажил бол их л байгаа тийм. Мэдээж байгаа. Өдөр тутмын ажлууд бол хийгдэж байгаа. Үүний хажуугаар ер нь бас нийгэм рүүгээ чиглэсэн олон нийтэд тэг хүмүүнлэгийн ажлуудыг нэр нэлээд их сайн хийж байгаа. Тэг тэрнээс гадна яг телевизийн хүрээнд дотроо ажилтны хамт олонныхон дундах спортын бас тэмцээн оролдоо илүү хамт олныг те нэг ой хүрээнд бас зугаатай байлгууднаас ийм ажлууд бас давхар байгаа. Гэхдээ олон нийт рүү чиглэсэн ажлууд бол манай үзэгчид бол эфирээр бас харж байгаа бах зөндөө. Тэг олон ажлууд. Энэ бол зөвхөн нэг хэсэг нь. Гэхдээ хамгийн сайхан ажил нь энэ байна. Мод тарина гэдэг цаанаал нэг юм сайхан байгаль цаг агаарч гэсэн их сайхан байна шүү дээ. Яг ингээд мод тарьж явах үед бороо ороод тэгэхээр ер нь бүр сайн урах бах гэж хүн болгоно сайхан ам сайтай байна шүү дээ. Тэгэхээр ер нь ирэх жил юм уу тэрний дараа жилээр ирж тарьсан моднуудаа нэг эргэж харна гэсэн бодолтой бид хэд бас ярилцаад байж байна энэ. За баярлалаа. Одоо гიშгэдэг. Бэлээ өмсгүй яасан би. Харин ингээд нөө туршлагагүйчлаа. Бэлээ ерөөсөө үнэхээр нэрээ толгоонд орсонгүй шүү дээ. Гараа тэгээ яг нэгэнт тарингийн ирсэн юм чи бүрчин сэтгэлээс нөгөө шингээгээд тий. Тэгээ хамгийн гол нөгөө шороонд нь ингээд агаар орохгүй болтон чигжих хэрэгтэй гэхээр ерөөсөө тэрийг л сайн анхаарал маш сайн чигжиж чинь. Тэгээ одоогоос манайх нэг 5 6 жилийн өмнө юм аа. Яг нэг гиган алсын оддын төгөл гээд нөгөө цэцэрлэг төрөлд байгуулж исэн. Тэрнээс хойш стомод тарих үйл ажиллагаанд л орж байгааг би. Тэгэхэд бол яг нөгөө хүүхдүүдтэй явж исэн болохоор хэдэн хүүхдүүдэд харгалцахаас биш яг өөрөө ингэж гар бие болоо оролцоогүй. Тэгээ энэ удаад яг Тэслээ хамт олонтойгоо хамт амралтын өдөр 15 жилийнхаа хүрээнд ингээд амралтын өдрийг сайхан өнгөрүүлээд за тэгээд ер нь одоо ингээд байгаль экологийн тэнцвэрт байдал алдагдчихж байгаа энэ үед хүн болгон бас ногоон байгууламжийг бас өөрсдийн хувь нэмрээ оруулаад ирээдүйд хөрөнгө оруулалтаа гэд хийвэл маш зүгээр ажил юм болов уу гэж бодоод ер нь их сэтгэл хангалуун маш гоё яана. Айн ингээ устж өгөө болцсон хэсэг байна. Тэг ингээ тойруулаад хашаа татцсан. Яг бидний одоо тарьсан энэ мод бол хизээч одоо өхөр те мал амтан орж ирээд бит дараад ингээ ургуулахгүй байх аргагүйгээр ингээ сайхан хамгаалт үүсгэж учраас ирээдүйд бол маш сайхан ойн төгөлд бий болох гэж бодож байна. Тэгээ одоо энэ ч ингээ бид нар ирээ харахад ойжуулж ийн гэхээр надад нэг сонь санагдаж байна л да. Яг тэр бид нар ойд ирсэн байна. Гисэн хэдэж энэ ойгоо ойжуулж ийн гэдэг маань өнөөдөр бид нар экологийн тэнцвэрт байдал хичнээн алдагдсан байгаа вэ гэдгийг яг одоо л энэ ч ирээд мэдэрч байна өөрийн биеэр. Өөрөө дотроо айгуу сайхан юм бодоод те эн чинь бас нэг мод ч гэсэндээ ингээд ургаад байгаль ихтлгийд маань те тийм байгаль ихтлгийд маань бас нэг нөмөр нөлөг болоосаа гэд одоо цагт чи ерөөсөө энэ мод тарих чинь бүр Монгол орон дээр бүр ингээд нэг юм юу болчиход штэ шаардлагатай болцсон те цаг үед тэгээ хамт олноороо бас нэг ийм үйл ажиллагаанд оролцож байгаад бол баяртай байна. За чиний хувьд бол одоо 15 жилийн ойн хүрээндээ ямар ажлууд хийж байна? Ерөнхийдөө өөрийнхөө үндсэн ажлуудыг хий. Лидмийн маань одоо айлчтанд байгаа юм. Лидмийн шоу чинь яг Монгол лидмийн чинь яг телевизлиз анх удаага Монголд анх удаа хийжсэн тий. Нөгөө албасны эрхтэйгээр гээ. Тэгээд 5 дахь жилээ зохион байгуулагдаад ингээ юу дуусчихжээ. Үр дүнгийн үзэгчтэй ингээд энэ 7 хоногийн сүүлээр үзүүлж байгаа. Тий. Ингээд тэгээд үндсэн одоо дотн сэдв гээл үзэгчдэд хүрдэг ярьцлагын нэвтрүүлгүүдэд бэлтгэж байна. 15 жилийнхаа одоо тун удахгүй наадам болгож байгаа. Яг энэ хүрээндээс баярын нэвтрүүлгүүд дээр манай програмын албаныхан бас төлхөө ажиллаад байж шүү дээ. За баярлалаа. Та амжилт хүсье. Мод тariya. Мод тariya. Тарьцаа гарцлага нэлээ өксөр ирж байгаа учраас бол бүгдээрээ нөгөө тарьцуулгасан аваад ирж байгаа. Тэгээд манай програмын дарга бол одоо өөрийнхөө нөхсөв болгондоо очиж ирсэн. Нэг удаагийн авцралаар хичнээн нэг аваад ирвэ. За түрүү явахдаа 4-ыг авчирсан. Сая бол 14-ыг аваад ирлээ. Хоёр карманда хийгээд урталтаа 12-ыг ирээ. Ийшээ нэлээд зайтай доороос ихсүүд уулынхаа өөд бидэд нэгээ тарьж байна. Тэгээ нэг сайхан үйл ажиллагаа болж байна. Тэгээ ерөнхийдөө өнөөдөр уран бүтээлчтэй бол өөрөө хариуцаад аваад ирж байгаа тий. Манай програм албаны уран бүтээлчд бүгд ирсэн байна. За
Тэгээд гоё өдрийг сонгож ирсэн бэ. Тий, сайхан хурдан хүмүүс сур борооноор өгч яг бороо орсон үеэр сайхан таарлаа. Тэгээд танаа мод тарийн хамтлан ч гэсэн баярлалаа. Сайхан үйл ажиллагаа хийж байгаад. Хүн чинь мод тарих чинь их сайн үйлгээд байгаа шүү дээ. Зураач байна. TB9-ийн зураач. Тий, өнөөдөр ингээд сайхан мод тарьж сайхан байна. Агаар сайхан ингээд мод тарих чинь юу сайхан юм биш үү? Сайн дараа л. Модын чинь бас ингээд юм зумаар хочдаг гэдэг гэж шүү дээ. Нарны чиг мигнээс нь хамгаалж ингэж тавьдаг гэж байна. Тэгээ чиг нь автуулахгүй. Тий, юм мэдээд авс одоо ингээд гэртээ очиж мод цоолгоно шүү дээ бас. Манай тулгаач одоо тесттэй хичнээн жил ажиллаж байна. За энэ жилдээ 5 дахь жилдээ ажиллаж байна. 5 дахь жилдээ. Тий. Олон жилийн ажиллаж байгаа хүмүүсийн тоонд аль бисаар ороод явчихсан. Тий. Тэгээд байгууллагынхаа 15 жилийн ойгоор энэ байгаль хангаа дэлхийдээ бас хувь нэмрээ оруулаад мод тарих юм сайхан үйлсд гар бие оролцож байгаадаа маш их баяртай байна. Ойрын өдрүүдэд ерөөсө хор бороо байхгүйсэн байж яг өнөөдөр бид нарыг мод тарина гэд наашаа зүглээд ирж байхад хангаа дэлхий цаанаас нэг мэдэрсэн юм шиг тийм ээ. Сайхан хор бороо хайрлаад нэг сайхан зүсэр бороо тийм ээ. Ороод бас нэг цаанаасаа бас байгаль дэлхий нэвэж байгаа юм болоо та. Мод гэдэг нь өөрөө мөнхийн нас байхгүй. Бид бол мөнхийн настай юмнуудыг бид нэр одоо хорвогийн жамаар тэгэл яхад энэ модл үлдэж штэ эцэс. Анх удаа тарьж байгаа болохоор жоохон туршлага муутай байлаа. Бас их юм сурж авлаа. За мод тарих гэж байгаа үе чинь ерөөхдөө бэлтгэлээсээ хангаж ирэх ёстой юм байна шүү манайхаа. Тий, бэли мэлигээ сайн хангаад ирэхгүй бол тий өмсч ирэхгүй бол бадрах юм байна. Бас маш бэлгшээлтэй сайхан үйл явдал болж байна. Бид хоёр бол одоо ТV телевизтэй ороод удаагүй байгаа. Бас 15 жилийнх нь одоо яг ойн дээр орж ирж байгаа. Тэгээ цаашдаа олон жил одоо ТV телевизтэй одоо сайхан олон сайхан уран бүтээлүүд хийн гэж итгэлтэй байна. Одоо мод тарина гэж. Одоо мод тарина гэж итгэлтэй байна. За баярлалаа. За. Манайх бол энэ шар хоолойгонд бол манайх 1200-756 газрыг хамрагдсан нутаг дэвсгэрийг би хариуцдаг. Тэгээ эндээс бол одоо иргэдүүдийн тарьсан мод бол бас зөндөө олон. Манай шар хоолойн иргэдүүдийн энд мод төржүүлэхээ төвөөс модоо аваад мод төржүүлгийн төв өөрсдөө иргэдүүдтэй модоо тараагаад ингээд тарьсан моднууд нийтдээ бол 20,000 мод болж байгаа гачуур хэсэгт. Одоо аж ахуйн нэгж одоо засаг захиргаан иргэдүүд өгсөн мод. За өнөөдөр бол хангаа дэлхийг баярлуулсан. Сайхан юм нэг буянтай арга хэмжээгээ зохион байгуулад өөрсдөө оролцоод за дээрэс нь уран бүтээлчд маань оролцоод бол сэтгэл сайхан тэнүүн байна. За байгаль ээж минь мэдээж одоо яг ийм үйлсийг маань бол үнэхээр анддаггүй хор бороогоо хайрлсан сайхан өдөр байна. Намуухан байна. Тэвслэцэн маань одоо эфирээ үзэгч та бүхэндээ хүргээд 15 жил болж байгаа. За 15 жилийн 19 жилд нь одоо ТV телевизтэйгээ моторын нэвтрүүлэг хамтдаа байж үзэгч та бүхэндээ эфирээ одоо тогтмол хүргэж та бүхнийхээ экологийн боловсролыг дээшлүүлэхэд хувь нэмрээ оруулж ирж байгаа. За тийм болохоор одоо моторын нэвтрүүлэгтэй ТV телевизийн 15 жилийн бас энэ ажил үйлс бол сашгүй холбоотой. За ингээд ТV телевизийнхаа уран бүтээлчдэд бид нар энэ эфирээрээ дамжуулаад 15 жилийн ойн байрын мэндийг хүргэе. Мод маань бол тэнгэр өд тэмүүлж уруудаг ийм сайхан буянтай сайхан ажил байдаг учраас та бүхний маань ажиллаж гисэн ажил амьдрал нь өөдөө сайхан байхыг ерөөлийг бас тэгшүүлмээр байна. За ингээд та нартай зориулсан нэгэн сайхан тарцыг байгаль ээжийнхаа хэвлэлд суулгая. ТV телевизээ хамт олон маань хүлээж авах хаа. За ингээд бидний уран бүтээлчдийг нөхөн сэргээлтэнд модоо тарьж дуусаад уулнаас доошоо буухад шар хоолойн энэ амаар нутгалдаг нутгийн иргэн 10 дангой за будаатай цайгаа чанаад ирчихсэн биднийг угтсан юм. За ингээд байгаль дээлтэй ажил хийж байгаа, буянтай үйлс бүтээж байгаа. Та нарт одоо баярлаа гэдээ одоо бид бүхэнд цайгаа барьсан юм аа. За энхүү бороотой хуртай байгаль ээжийнхаа хэвлэд модоо тарьсан. За мөн одоо нутгийн иргэний эдээ цагаагаар дайлуулсан нэгэн сайхан өдөр энхүү өндөрлөж байна. Мод бол тэнгэр өдөө тэмүүлж ордог ийм сайхан учраас бүгдээрнгийнх нь ажил үйлс одоо өөдрөг дээшээгээ явах болтугай. телевиз маань ч гэсэн олон сайхан нэвтрүүлгүүдээр үзэгч та бүхэнтэйгээ байнга уулзж явах ерөөлийг тавь. Баярлалаа. Ойг цэвэрлэхийн ач холбогдлыг эргэн танд хүргэж байна. Ойд цэвэрлэгээ хийхэд зайлшгүй шаардлага. Манай өрнө байгалийн ойд болцгүйцэн хөгшин ой ихэнх хувийг эзэлдгээс түймэр хөнөөлж шавж өвчин дуртаж салхи шурганд ихээр унах болсон. Сүүлийн 10 жилийн хугацаанд 1 гад хунг модны болон шат материалын нөөц 2-оос 3 дахин нэмэгдсэн. Ойн тул байдал оройтож, ойн сангийн 2.7 саяга талбайд 70.2 сая шометр унсан хатсан модны нөөц байна.
ойн цэвэрлэгээ хийснээр туймрын тоо 2 дахин туймэр төртөх ойн толбон хэмжээ 3-аас 4 дахин буурах боломж байна. Ойн цэвэрлэгээ гэж юу вэ? Ойн туймэр хөнөөлж шавж өвчин нэрвэгдсэн хүчтэй солих их засан дуртан амьдрах чадваргүй болж үхчиж унсан хуурай мод гişүү мөчр мод бэлтгэлийн талбайн үлдэгдлийг цэвэрлэх замаар ойг хамгаалах төлөв байдлыг сайжруулах чиглэсэн арга хэмжээ. Мөн туслах хамгаалалтын газар нутгийн ойн сангийн зөвшөөрөгдсөн бусад ойн цэвэрлэгийг хийж болдог. Ойн цэвэрлэгээний үр дүн ойн төлөв байдал сайжирч байгалийн аясаараа нөхөн зэрэг нөхцөл бүрдэж эрүүлж байна. Ой цэвэрлэх үйл ажиллагааг эрэлтээ уялдуулснаар иргэдэн ногоомод огтлох хууль бус мод бэлтгэлийн үйл ажиллагааг буурах боломжийг бүрдүүлнэ. Ойн нөхөрлөл ойн мэрэгжлийн байгууллага иргэдэн ногоон ажлын байраар хангагдж, орон нутагт орох төсвийн орлогын хэмжээ нэмэгдэж, иргэдийн амжиргаанд бодит дэмжлэг үзүүлнэ. Эрүүл цэвэр ойг бий болгож, ойн цангаан хайрлан хамгаалъя.